Бетховен бүхэл амьдралын туршид нэг л зүйлийг ярьж ирсэн. Энэ нь залуу зандан насны тухай бус. Түүний дараа 90 цент хүрэх тухай. Хүмүүнтний амьдрал өлгийн нөөс авс хүртлээ роктой тэмцэлцээр ирсэн. Рок гэдэг нь аз жаргалтай бус хувь заяа гэсэн үг. The Police, Def Leppard нар Angled, Inexis Австрал мэндэлж, Иглис Hotel California дуулж, Queen We Are The Champions дуулж, We Will Rock You оны шилдэг дуугаар шалгарч, Elvis Presley насварсан 1977 онд, Ардын айрамд татагдсан залуус соён бинэртэй хамтлагт тоолох болжээ. За манлайтер анх 1975 онд Улаанбаатар эртний дэрэгт анх Огивтэр ногоон гэрэлтэй хамтлаг байгуулцаад ногоон гэрэлч хамтлагт анх уулзалдаж тэнд одоо хоёулаа найз болсноос хойш өдөө хүртэл хоёулаа найзлаад явж байна. Гэхдээ хүний бас нэг нийлсэн найз нөхөд болсон нэг шалтгаан гэж байдаг. Яг уу зүгээр нөхөрлөх биш, бас нэг зоригтой нийгмийн төлөө хамтдаа зүтгэе гэсэн тийм сэтгэлээр хоёлаа анх нөхөрлөж эхэлсэн. Нүгээр энэ бол хөгжмөр гэсэн үг. Тодтгол бит хоёр тэр үедээ бас The Purple сонсдог. Английн нэртэй хамтлагийг сонсдог. Ийм л хамтлаг байгуулах юм гэж хоёлаа. Хард рокыг мөрөддөг байсан. Дотроо их шүтэж одоо тэгж өссөн. Тим хоёр хүүхэд, хоёр залуу хоёр талаас ирж анх танилцсаж. Тэгэл хүсэл мөрөөдөл маань Монголд нэг ийм рок хамтлаг байгуулъя гэсэн хүсэл зоригтой. Ярих яриа маань хүртэл тим одоо сэдвтэй, бүх яриа маань тим сэдвтэй байсан. Тэр мөрөөдөл маань яг анх тэр рок хөгжим гэдгийг Монголд тоглоё гэж хүсэж мөрөөдөж ногоон гэрэл хамтлагтаа бол сайхан тоглоддог үлээ. Яагаад гэвэл Соёл Эрдэнэ хамтлаг, Соёл Эрдэнэ Баян Монгол гэдэг энэ том хамтлагуд хамаагүй барууны хөгжмийг тоглож болдгүй хэрэгтэй брэд болох байсан болохоор бид нар бол тэр байгуулгын дэргэд ажилласан залуусын хамтлаг болохоор нэг хяналт мэлтэн гайгүй. Тэр учраас жоохон чөлөөтэй. Гэхдээ дууг зохиогоод шууд дуулж болдгоо. Ардын дуунуудын аранжировкын дундаа Дипофлийн нэг хэсэг партиг авч хийх жишээтэй. Тэгж энэ тэр сэтгэлээ одоо сайхан хуурч явж исэн үе мэн. Татхан байна. Энэ мөрөөдөл маань 14 жилийн дараа буюу 89 онд мөрөөдөл биелсэн л дээ. Тэгэхээр мэдээж хэрэг энэ хооронд бол зөндөл цаг хугацаа 14 жилийн хугацаанд одоо рок судлах ямар маягаар одоо дуугаа хийх үү мэдээч хэрэг нэг юм бүтээхэд хүсэл зорилгын хажуугаар яг тэр хүсэл зорилготой минь нийлсэн сайн нөхд мэн амьдралын турш таарч нөхөрлөж ингэж явсан хамгийн эхлээд их юм бол одоо тэр дунд бас соён бод орлоо тэргийн альбом дутгатаа соён бод орлоо тэнд чокатага төг байлаа би. Бид нар чинь харангаас өмнө их олон жил хамтдаа байсан. Тэгээд соёмт чуулгад байсан гой гой дурсамжууд бас байдгийн бид нарт. Соёмт мана инхэнла ат сүрэн бүрүүдэш би. Лавгагийн аав Хатанбаатар лавгаа мань тэр үед ёо цэргийн ерөнхий сургуулийн хөгжимд байсан. Анх би 1971 онд 013 дугаар анги буюу холгын тусгай батальоны хөгжмийн салаанд хөгжимчин сурагчаар 5 жилийн гэрээт тент хөгжимчнөр ороод бөмбөр гэж хөгжимтэй одоо анх энэ амьдралынхаа зам мөрийг холбож одоо хүртэл явж байна те. 5 жил сураад 5 жилийн гэрээтээр тэгээд 1976 онд үлгэрчээ хөгжим буюу одоо улсын төв цэргийн хөгжимд
цэргийн бөмбөрчин нөр ажиллаад 1989 он харан хамтлагийн хүртэл нийт 18 жил үзмсээр ажилласан. Яг манлаа үлгэрчээ хөгжимд 78 онд ирсэн. Яагаад ирсэн бэ гэхээр би урд нь 77 онд ирсэн байсан. Тэгээд би Ганбатад хилээд за дарга нэг юм мундаг гитарч ирсэн байна. Аримд энийг аваа, самбитаа энийг аваа гэд. Тэгэд яриад тэгэд манлаг би даргатай хилээд дарга маань дээш удирдлагт хилээд манлаг татж авч ирсэн. Самбит. Тэгээ нэг юм халзан толготой. Тэгэл манлаа яриад хөхөн шувуу дуулаад тэгээ намаг Соёмбас гарсны дараа Пүүжэ Соёмбат орсон байдаг. Ингээд Оогээ бас цэргээ салгаж ирээ Соёмбат орсон. Тэгээ миний цэрэг Соёмбас гардаг гол зорилго бол ерөөсөө нөгөө мөрөөдлөө биелүүлэх рок хамтлагаа байгуулахын тулд. Мэдээ цэргийн газар рок тоглохыг бол социализмын үед бол бүрч байхгүй шүү дээ. Оно рок макс ч гэдэг л үү те хамтлага байгуулах гэж бодож байсан юм л. Тэгэхээр би яг драмын театрт ажиллаж байсан. Бүгд 100% дэмжсэн. Пүүжэ болохоор бас зүгээр ч халагдцаагүй. Арх мац өрч ирнэ. Тэгэл уугаал. Тэгээс одоо 2 жил бол наад чинь тэтгэр суух гэж байна. Ий ястаа энэ ямар солиордог аа гээ. Нөө гээл тэгээ би уцаад таслаа. Тэгээ шууд харах гээд орсон тоо. Шүүдэр зэсгээ дуулаад л. Харамг 30 жил замдгари 10 дугаар сарын 19-нд Буян тухай спорт комплексд 16 цагаас